Ээжээ, ээжээ, аав ирж байна. Аавд эхлээд таны шинэ палаажийг үзүүлэх үү? Миний сурлагын дэвтрийг үзүүлэх үү? Нэг эмгэн хот хоорондын автобусанд суулаа. Тэгээ жолооч тандаа хөө минь лүн хүрээд хэлээрээ. За тэгье тэгье. 1 цаг явж гэнэ, 2 цаг явж гэнэ, 4 цаг явж гэнэ. Ай хөө минь лүн хүрээгүй байна. Ээ, эмээ минь би мартчих. За одоохон. Жолооч ингэж хэлээд буцаж 40 км давхиад. За эмээ лүнд ирлээ. Буугаарай та. Хөөе хөө минь би чинь лүнд буухгүй штэ. Охин маань намайг лүн хүрээд эмээ уугаарай гэсэн штэ. Архинд жигтэйхэн дуртай нэг эр байжээ. Гэхдээ архийг зөвхөн баяраар юм уу эсвэл усанд орохдоо л уудаг юм байна. Эхнэр, өнөөдөр ямар баярын өдөр вэ? Ямар ч баярын өдөр биш. За. Тэгвэл нэг сайхан усанд орчихноо.